Бэрхшээл байгаад хахад бид нар тусалцаа хэрэгтэй байна. Хинт ханддгийг. Хинээс бид нар энэ асуултыг авдгийг. Хинээс зөвлөгөө авдгийг. Тэгтэл амьдрал маань тэр асуултуудыг тулгархад туслахгүй байхгүй. Бид нар яг энэ асуудал дээр тулгарсан байгаа бэрхшээлийг яаж шийдэх юм бэ гэдэг асуулт бидний том асуудал байхгүй. Тэгэхээр насаараа хүнд хөдөлмөрлөд яваад байдаг. Гэтэл энэ хүн чинь мөнгө санхүүгийн асуудалтай байж болно. Эсвэл өөртөө итгэлийн асуудал байж болно. Эсвэл одоо бизнес хийж чадахгүй байж болно. Тэ? Эсвэл гэр бүлийн асуудалтай байж болно. Төрөл бүрийн асуудал байна. Тэгвэл бүхнийг шийдэхэд нь яг туслаад өгдөг жанжин шугам байна уу гэхэл байхгүй байхгүй. Энэ болгоныг олно гэдэг бол үнэхээр пазл. Яаж олсон бэ гэдэг бол миний хувийн зүгээс Англид амьдарсан энэ 20 жилийн хугацаанд personal and business performance coach гэдэг мэргэжлийг эзэмсэн хүн. Баян гэхээсээ илүү аз жаргалтай хүн яаж амьдрдэг юм бэ? Аз жаргалтай амьдрахын төлөө хүн яаж өөрөө өөрсөө шалтгаалсан юмнуудыг хийж болдго юм бэ? Ямар дөрвийг баримталж ажилдгийг? Ямар аргаар хэдүүлээ хамтарч ажиллавал үр дүн илүү сайн байдг юм? Бидний хэрэгжилж байгаа аргыг гологдоод байна гэдэг л хэрэг. Бидний одоо монголчуудын өнөөдөр тоглож байгаа арга, хэрэгжилж байгаа аргууд бол шудрагс тогломор тоглож байна. Яагаад бид нар хожигдчих тоглоод байгаа юм? Ялагдчих тоглоод байгаа юм? Зорлодож оролцоод яа бид нар ядуу тоглоод ч ядуу үний тогломор тоглоод байхгүй. Ядуу үний тогломор тоглож байгаа хүн ялч тоглоно гэж үл байхгүй. Ядуу үний тоглоомд юу нэр ядуу гэж хэлээд байна гэхэл бидний сэтгэлгээний ядуурал.